Манай эрүүл мэндийн салбарт нэгэн бэрхшээл байна. Мөнгө байхгүй гэдэг эмч нараа мэрэгчлийн багаж тоног төхөөрөмжөөр нь хангаж өгөхгүй. Гаднаас тосломж хүсээд 400 сая доллар холд авсан үнэтэй аппаратыг аваад ирэхээр татвараараа дарамтлаад хилээрээ оруулахгүй. Тэгэхээр эргэж хийсний шинжилгээ өгөхдөө заавал хар үрэсгэлээ доочор дараалал үсгэж чирэгдэл хүндрэл тулж төрийн эмнэлэгт нэг шинжилгээгөө өгдөг байдал арилгахгүй нолтой. За шээсний шинжилгээг бол заавал өхөстэй шинжилгээнүүдийн нэгэд тооцогддог байгаа. Тэгэхээр чингэлээ дүүргэтэл гэхэд өдөрт 100 гаруй хүн энд шинжилгээ өгөхөр ирдэг. Танд батлаж гэх юм уу нотолж харуулхад гэхэд одоо жишээ нь гэхэд 3 сарын 5-нд гэдэг юм уу 4-нд хамгийн сүлд одоо тий хичнээн хүн чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн нэгдэлд одоо шээсний шинжилгээ өгөх гэж одоо үзүүлснэг бол харуулах ёстой. Энэ ингээд 3 сарын 5-ны байдлаар өгсөн иргэдийн шинжилгээ байгаа. За эхний байдлаар манайх чинь нөгөө өөртөө шинжилгээг очролж авч байгаа хүмүүс нь ингээд 70 хүн ирж байгаа. Эхний тий. А дараа манайх өрхөөр зөөж байгаа гэж нэрлээд яриад байгаа шүү дээ. Өрхөн эмгэг дээр шинжилгээ аваад тэр хүмүүсийн шинжилгээ бол ингээд дахиад 47 нийлээд өөрөлдөл 130 хүн ирсэн байна. Та зөвхөн 5-ны байдлаар тэр өдөрт ирсэн шинжилгээ. Тэгээд за тэгээ ингээд 6-наас ингээд үзэх юм бол өдөртөө ерөөсөө 120-аас буухгүй байна. Энэ иргэдэд бол айгүйх шинжилгээ өгж гин айгүйх хүлээлт үүсгэж гинэ л гэсэн үг. Тэгэхээр иргэдэд зориулаад тэр гайл дээр гацчихад байгаа шээсний шинжилгээний аппаратыг нь оруулаад ирвэл за Монгол улсын за тэр дундаа нийслэлийн иргэд ачаал багтаагаар нэг ч гэсэн шинжилгээг өгдөг боломж нөхцөл бүрдэх болцоо байгаа юм аа. Өрхийн имлэг бүрт байхаар тооцсон аппарат хилээр ороод ирвэл иргэдэд чирэгдэлгүй шинжилгээ өгөх боломж бүрднэ. Хэрвээ өрхийн имлэгд өөрийн хороодынхоо иргэдийн шинжилгээг аваад эхэлвэл 2 дугаар шатлбарын имлэгийн ачаалал дуурах юм аа. Ерөнхийдөө бол энийг бушуухан дараад ирүүл тийм ээ. Иргэдэд хамгийн гол нь бид нар ч иргэдэд л үйлчилж байгаа шүү дээ. Бидний ачаалал нь хамаагүй, бид нар бол хийх юм хийх ёстой юм уус. Хамгийн гол тэр иргэд мэн наашаага таягтай хөшөөмж хүн би янз янзын иргэд мэн дүүргийн эмгэгүүд бол хөвчлэн дандаа өндөр настан тийм ээ. Жага амьдралын жага төвшин доогуур усад үйлчилдэг байхгүй юу. Тийм учраас эдгээр хүмүүс мэн өглөө эртэрч нааша ярьж очорлон авто санаагаар явна өвлийн хүйтэн цагт хэцүү а тэрний хооронд өргөтэй гэргийн нь ойрхон өрхийн имлэг байгаа учраас тэндээ очиж үйлчлүүлэхэд тэр хүмүүс сэтгэл ханамж ч гэсэн өндөр байх ер нь бол байна. Тэгэд болж игэл аппарат маань хурдан ороод ирвэл тийм ээ олон иргэдэл бид нар бодож ажиллах хэрэгтэй. Ер нь тэгээд имлэгийн салбраасаа төсөө хумсалж байгаа төр ядаж буцалтгүй тусламжаар ирж байгаа төхөөрөмжийг нь татвараар дарамтлахгүй байж болмоор юм. 493 сая ам долларыг гаргаад энэ аппаратыг төр авч өгөхгүйгээс хойш дэмжиэд туслаад өгч болохгүй гэж юу? Би одоо зургийн хэвлэл мэдээллийнх нь ингээд яаж бид шууд хэлье. Хуулийн даавал энэ нь чөлөөлөх ёстой. Аль ч засгийн газрын үе чөлөөлж байсан. Чөлөөлөж ирсэн цаашдаа чөлөөлнө. Яагадгүй Монгол улс тэртээ дэргүй имлэгийн тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг орн биш. Тэгэхээр бол энийг буцалтгүй тусламж юм уу хүмүүнлэгийн тусламжаар авж байгаа юм нь баярлалаа гэж авах хэрэгтэй шүү дээ. Тэгж яхад ийм байгаа юм чинь одоо би ердөө нэг үл ойлгохгүй. Үнэхээр ам нь ажилтайгаа өстой 180 градус сэргэлж байна. Үг нь үйлдэлтэйгээ 180 градус сэргэлдэж байна. Засгийн газар нь өөрийгөө шийдлийн засгийн газар гэдэг үү ийм шийдч чадахгүй гэж тэгээд юу шийдэх гээд байгаа юм. Гадны байгууллагаас буцалгүй тусламжаар маш үнэтэй төхөөрөмжийг өгөхөр болсон. За гэтэл улс нэмээд манад татвар болох мөнгийг нь өг гэд гэдэчихлээ. Энэ асуудлыг шийдэх санаатай байгаа гэж эрүүл мэндийн сайд шийдэл амласан гинэ. Гэхдээ энэ мэт эрүүл мэндийн салбарыг анзаарахгүй, хайхрахгүй байдал үргэлжилсээр байгаа юм. Хууль журмаар боогод ажил явуулдаггүй нэг жишээ 140 шээсний аппарат дээр гарч байгаа юм. Угтаа бол хуулийг иргэдтэй зориулж баталдаг баймаар юм.